Тааш дэлгэрэнгүй надад танилцуулаар гэсэн болохоор чи би бол одоо энэ замын байгуулгын нэгдүгээр дээр тань танилцуулахын зорилгоод тэгээд дуслаа шүү дээ. За Бадамсрын гисэн дэж тэр маршрут тэр чиглэл мэглэл юмнуудаа нарийн танилцуулаарай. Ард түмэн сонгогчд нь асуугаа суулгахгүй гэж шүү. За ингээд асуулт асуу дууслаа. За одоо Бямзагт гишүүн асуулт тавьсан улсын хурлын гишүүн Бямзагт саналаа хэлээ. Бямзагт гишүүнд боогүй. Өрөөнөөс их асуулт тавьсан Бямзагт гишүүн уучлаарай. Асуулт тавьсан. Өрөөндөө суугаад сонсоод байсан юм аа. Энэ шинэ бүтээн байгуулалт хөтөлбөр гэж үнэхээр Монгол улсын их хурл засгийн газар ер нь түүхэнд байгаагүй том зорилт тавьсан том төсөвтөө хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй дагалдаж батлах хуулиудтай хөтөлбөр өнгөрсөн жил батлсан л та. Яг энэ хөтөлбөрийн ажлын хэсгийг ахалж батлсны хувьд бас улсын хурлаас хэрэгжүүлж байгаа баталж байгаа хууль хөтөлбөрүүд хэрэгжихгүй байна гэдэг асуудлыг бас жоохон ч гэсэн ахиулах юмсан, явуулах юмсан. Аа тэр үднээс араас нас нэгэнт ажлын хэсгийг ахалж ажлын хувьд бас анхаарал тавьж байх юмсан гэж байн анхаарч байгаа, хичээж байгаа. Харьцангуй яг хөтөлбөр маань а бусад төсөл хөтөлбөрүүдтэй харьцуулахад амжилттай хэрэгжиж байгаа. Гэхдээ зүгээр бидний бас яриад байгаа 50-аас хөтөлбөрийн хүрээнд тавьсан зорилтуудаас хэсэг зорилтууд нь орхигдоод хэсэг зорилтууд нь бол нэлээд хурдцтай явах гээд байна л та. Тэгэхээр хөтөлбөрийн хүрээнд бид нийт 15 хуулийг шинээр батлах, 24 хуулийг нэмэлт өөрчлөлт оруулах, дээрэс нь Улаанбаатар хотын иж бүрэн одоо шинчилсэн ерөнхий төлөвлөгөө хийх гэсэн одоо эргэцүүлэн талаас энэ асуудлыг шийдэх ёстой гэсэн харамсалтай нь энэ ажил маань энэ нар 30%-тай дүгнэхэд 30%-тай л явж байгаа. Тэгээ энэ талдаа нэлээд анхаар маарай. Яг энэтэй холбогдуулаад хэлэхэд хот байгуулалт, хот төлөвлөлтийн талаар бидний ажил маш их орхигдсон байна. Улаанбаатар хотч төр, аймагуудын төвүүдч төр, сумуудч төр дур дураараа янз янзаараа өөр өөрсдөө үзмжээр нэг төлөвлөгөөтэй тэр нэгдсэн бодлого багхгүй. Энийг одоо үндэсний хөгжил шинтелийн хороо энэ салбарын яамдууд Монгол улсын засгийн газар бас аймаг орон нутгийн манас нэгдсэн тийм бодлоготой болох тал дээрээс анхаарахгүй болохгүй нэ гэдгийг бас хэлмээр энэ ажил маань нэлээд орхигдж байна. За дэд үтсийн чиглэлээр хийгдэж байгаа зам одоо эрчим хүч төмөр зам гэдээ бусад ажлуулал эрчимтэй явж байна явж байна. Энд дөр одоо ярих юм алах те. Цаашдаа явах бололцоо одоо засгийн газар анхаарч байна, их хурлж анхаарч байна. Тодорхой төсөв мөнгө тавигдж байна, хөгжлийн банкнаас нэлээд их үсэр тавигдсан. Орон суусан дэс гэсэн явж байгаа. За агарын бохирдлоор бас энэ хөтөлбөрт энэ зорилт нэг том зорилт бол агарын бохирдол. Анх энэ хөтөлбөр маань орж ирэхдээ ерөөсөө Утаагийн Улаанбаатар Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулах гэж орж ирсэн. Харин бид иж бүр нэрэн зөвхөн Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулсны асуудал шийдэгдэхгүй ээ. Хөдөө хотоо жигд хөгжүүлээ. Хөдөөгийнхөө хөгжлийн ялгааг арилгая. Агарын бохирдлоос гадна энэ дэд үтсийн хөгжлөлд эрчим хүчний асуудал, зам харгуй асуудал, хот төлөвлөлтийн асуудал, үйлдвэржилт шилжил сууршилгээд энэ бүх юм гэж бүрээр хамрах ёстой гэсэн энэ хүрээндээ эднийг бүгд хамруулж чадсан. За агарын бохирдол маань бас харьцангуй амжилттай хэрэгжиж байгаа. Агарын бохирдол хууль батлагдсан. Улаанбаатар хот ойрын одоо 2 жилийн дотор бол утаанаас салнаа. Энэ бол энэ шинэ бүтээн байгуулалт хөтөлбөр амжилттай хэрэгжиж байгаа бас нэг үрдүн гэж үзэж байгаа. За хөдөөгийн хөгжил бол нэлээд орхигдож байна. Сум суурин газар одоо 92 шинэ сум суурин байгуулна бий болгоно гэсэн. Энд дээрээс хийгдэж байгаа ажил алга. Ганц хоёрхан газар ерөнхий төлөвлөгөө хийж байна. Гэртээ тэргүй ерөнхий төлөвлөгөөтэй. Тэгээ энэ ажилдаа бас нэг жоохон анхаарч төлхөө анхаараач ээ. Тэр сумууд ялангуяа аймагуудаас нэг загвар байдлаар нэг 5 сумыг гэж сонгосон байгаад сонголт нь ч гэсэн тийм зөв биш байсан шүү. Тэгээ тийм одоо бас алдаатай зүйлүүдээ засмаар байна гэдгийг хэлмээр байна. За дээрэс нь хэлэхэд энэ хөтөлбөрийн хүрээнд бас нэг тавьсан зорилт бол 6 дахь зорилт. Үйлдвэржилт. Барилгын материалын үйлдвэрүүдийг хөгжүүлнэ гэсэн. Өнөөдөр Монгол улсад одоо хамгийн том тулгуурсан ерөөс Монгол улсын төрийн их хурлын засгийн газрын бидний хамгийн том анхаарах асуудал бол үйлдвэржилт байгаа. Энэ дотроос барилгын материалын энэ үйлдвэрлэл сул хөгжиж байгаа маань инфляци өсөх. Одоо хамгийн гол хүчин зүйл болж байгаа. Цаашдаа улам их болно. Бомбтуудын нэвтрүүлэх хүчин чадал бага байж байгаа. Энэ үед бид маш том том одоо хөрөнгө оруулалтуудыг тавьж байна. Улсын төсвөөс хөгжлийн банкнаас гадны зээл тусламжаар гадаадын хөрөнгө оруулалтаар гээд маш олон одоо дэд үтсийн бүтээн байгуулалт ажиллаж хийх гэж байгаа. Энд өнөөдөр барилгын материалууд өөрсдөө үйлдвэрлэдэггүй. Дахны төмөрлөгийн үйлдвэр, хөтлийн цементийн үйлдвэр, эрх мэдэлтэй, мөнгө төрөхтэй албан тушаалтай хүмүүст хямд үнээр барилгын материалаа нийлүүлдэг. Үнэхээр одоо бүтээн байгуулалт хийх гэж байгаа. Жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүст
энэ очдохгүй байгаа тиймээс. Тэгээ энэ барилгын материалын үйлдвэрлэлийг одоо хөгжүүлэх тал дээр юу ч хийгдэхгүй байна. Эндээ бас анхаараач яа гэдэг хэлмээр байна. За хамгийн сүүлд нь хэлэхэд шилжилт хөдөлгөөн. Яруус Улаанбаатар хотын асуудал, энэ хөдөө орон нутгийн асуудал бүгд юу асуудал бото дэд үүс хөгж байгаа үүнээсээ болж хөгжлийн ялгаат ихтэй болцсон. Үүнээсээ шилжилт хөдөлгөөний асуудал ихсэж байгаа. А шилжилт хөдөлгөөний бууруулах чиглэлээр тэнд хүн аятаа тухтаа амьдрах, унтах, ажиллах тэр хэрэгцээг хангах чиглэлсэн дэд үүсийн асуудал. А шилжилтийг хөдөлгөөний бууруулах чиглэлээрээс ажлууд бас их орхигдож байна. Энэ За бимцэгч шин баярлаа.